Сайн байцгаана үзэгчдээ бид яг одоо нэг цуцлангийн байшин дээр хүлцэн ирсэн байгаа. Энд ирсэн шалтгаан маань гэх юм бол нартын голомт компани Фольш усаас оруулж ирдэг халаалтын тоогоог одоо бас өөрсдийнхөө энэхүү амны орон сууцндаа суйрлуулсан байгаа. Одоо энэхүү хэрэглэгчийн талаарх сэтгэлийг та бүхэндээ хуваалцах гэж байгаа юм. Тэгэхээр яг одоо утааны бөгөөд хүүтний улирал болон өвлийн улирал маань одоо бидний өмнө айлчлан ирсэн байгаа. Тэгэхээр энэхүү хүүтэн цаг хугацаанд гэртээ хэрхэн тав тухтай дулаахан одоо бас дулаанаа болон усаа шийдэж амьдарч байгаа талаарх энэхүү мэдээллийг үзэгч та бүхэнд энэ удаагийнхаа дугаараар хүргэх болно. Ингээд хамтдаа энэ айл руу зочлоо орцгоё. За үзэгчдээ тэгэхээр бид айлд ороод ирлээ. Тэгэхээр яг одоо энэхүү айл маань нартын голомт компани Фольш усаас оруулж ирдэг халаалтын тоогоог одоо суйрлуулсан байгаа юм аа. Тэгэхээр энэхүү халаалтын тоогоог одоо бас хэрхэн яаж одоо тийм ээ анх одоо олж гэртээ бас байрлуулъя гэсэн санаа гаргаж ирсэн байна. За би урдсан бас юм байшин амьдарч ирсэн. Нам даралт нүүрс төлдөг тийм зугтай байсан. Тэгээд тэр чинь их бохор орчин их тоосчлт ихтэй. Тэгээд байраахан галдаг хэцүү байсан л тэгээд тоогоор халдаг юм тавигаад шалмал халаалт их судалж яваад мишэлийн судалны үзлэн болсон. Тэнд дэш үзэж байгаа энэ зуухыг сонирхоод. Тэгээд манайх 100 м ядраад. Тэгээд 100-150-ын таарна гээл энэ зуухыг сонгоо тавьсан. Тэгэхээр яг одоо үзэсгэлэн худалдаанаас хамгийн анх олсон байна шүү дээ. Тэгэхээр үзэсгэлэн худалдаан дээр маш олон мэдээж хэрэг халаалтын юм олон компаниуд байдаг. Яг юу танд таалагдаад энэ компанийг яг сонгох болсон юм болоо? Нөө Фольш барууны утгаараа Сэрүү орны утгаараа бас тэр Монголд ойролцоо ууралтай зөгцсөн тэр талаас хийсэн байх шүү дээ сонсон. Тэгэхээр тавиулсны дараа болон тэр нь тавиулахаас өмнөх гэсэн мэдээж хэрэг асар их ялгаа байгаах тийм ээ. Тэгэхээр энэ ялгаанаас одоо бас үзэгчтэй бас танилцуулал бас таалагдах болов гэж бодож байна. Зайлгүй хаа одоо чинь суйрлуулсан би зүгээр сууж энэ 100 ажиллаад байж. Тэгээд дулаахан цэвэрхэн л орон сууцтай ашиг. Ямар нэгэн одоо бусад одоо юу гэдгийг тий суулгахаас өмнө ямар нэг одоо 100хан дээр одоо өдөржингөө тэнтэйгээ зууралдах ч юм уу. За эсвэл өөр юм тавилаа гэхэд дууч юм маш ихтэй тийм ээ тэр нэгээ ажиллуулж гэх мэт чинь асуудлууд их байдаг. Харин энэхүү суйрлуулалтын энэхүү халуун тоогоон дээр мэн тийм асуудал юу байгаа болоо. Байхгүй чинь өөрөө тэр бүх юм автоматар зохицуулагч чинь химиа авна хөрхөн өөрөө гарац мэдрээд ажиллана. Энгийн зуухнуудаа тэгэл байгаль хяналтанд 2-3 цаг болоод нэг төлнө. Тэгэл буслаад химиа авна аюул ихтэй. Энэ бол ямар ч юм байхгүй. Тэр залгаал хайчна өөрөө бүх юм зохицуулах. Тэр талаас нь л давуу талтай. Тэгэхээр тавиулснаас хойш маш их сэтгэл хангалуун байна гэж ойлгож болох уу? Хүс гараа сууж тээ. За ойлголаа. За тэгэхээр үзэгчдээ дөнгөж сая та бүхэнтэйгээ гэрийн эзнийхээ одоо бас сэтгэлийг та бүхэнтэйгээ хуваалцлаа. Одоо яг ямар төхөөрөмжийг суйрлуулсан энэхүү айл маань ийм сайхан дулаахан тав тухтай байгааг үзэгч та бүхэндээ сонирхолцгоё. Энэ Kospel гэдэг энэ брэнд ийм Posh тоогоо бол Монголд орж ирээд бас нэлээ ууччлаа. Яг ижил төстэй яг бүтээгдэхүүнүүд яг ийм халаалтын тоогоонуудаас бол альва тоогоо аль нэг зүйлээр давуу байсан учраас би энэ тоогоог одоо яг суйрлуулад ажилуулад айл амтнд ингээд дулааныг шийдэж өгөөд тэр 10 гаруй жил болцсон байна. Тэгэхээр энэ тоогоо юугаараа давуу юм бэ гэхээр адилхан ер нь бол цахилгаан тоогооны гол зачин бол тэнэр шингэнийг халаагаад тэрийг нийт паруудаар тараад байгаа онцлогтой. Энэ тоогооны хувьд бол ялгаагүй тийм байгаа мөртлөө энэ тоогоон дээр жишээлбэл хичнээн 85 градус хүртэл халаад тийм ээ бус тоогоотой адил 85 градус хүртэл халангуудаа тэрийг тараагаад өөр дээрээ эргэлтийн носоос нь байдаг. Носоос нэмэлт авах шаардлага байхгүй. Өөр дээрээ бүх юм байдаг. Дээр нэмээд энэ дээр хичнээн градусаар халж гин, хичнээн градусаар буцаж шингэн маань хөрж орж ирж гин. Одоо минутанд энэ эргэлтийн носоос гэдэг носоос нөгөө хэдэн литр шингэнийг эргүүлж байна. Энэ тоогоо одоо яг хэдэн киловаттаар ажиллаж байна гэдгийг бүгдийг нөгөө энэ хянах самбар дээр зарж өгч байдаг. Дээр нэмээд хамгийн давуу тал бол энэ тоогоо өрөөний тасалгааны температур мэдрэгч буюу тасалгааны температураа хүн хүссэн градустай захиалаад тэр градустай хүрэхээр тоогоогоо амрааж өгдөг. Нэг өсөндөө шаардлагагүй илүү дулааныг авах шаардлагагүй тэрийг хаяад өөрөө амраад эдийн засгийг хамгийн багаар тасалгааны температур мэдрэгчийн хувьд 30%, хамгийн багаар эдийн засгийг 30% хэмжиж өгдөг. Энэ айлын хувьд бол хийсэн гол аргачлал бол ерөөсөө яг нийтийн жишгээр адилхан хуваарлагч. Одоо энэ хуваарлагч гэж байна. Та бүхэн харж байгаа
Энэ бол дандаа өөх шугамуд, энэ дандаа буцах шугамуд. Нэг өсөндөө нэг пар бол өөх буцах гэдэг хоёр шугамаар явдаг. Тэгээ энэ бол энэ дэс нь нийт шингэнэ тал руугаа жигд хуваалдаг. Нэг өсөндөө хамгийн хол тавьсан пар удаж хаална хамгийн ихний байр хурдан хаална гэсэн ойлголт байхгүй. Яг л тэрийг бүгдийг энэ хаалтаар зохицуулт хийгээд өгчдөг. Тийм учраас тогоо ажиллаад эргэлт үүсэл, халалт үүсэл 3 минут болоход бүх парууд дээр дуулаа ирцэн байдаг. 3 минут. Тэгээд дээр нэмээд бүх парууд дээр жигд очиж байгааг хуурлаа явуулж байгаа учраас энэ дутлаа, энэ хөрлөө, энэ төрүүлээ гэх юм байхгүй. Зарим үед айлын нөхцөл байдлаа шалтгаалаад айлууд манд хүн амьдрах, хүн орох шаардлагагүй өрөө бас үүсдэг байхгүй. Тэр орох шаардлагагүй өрөөг халаах шаардлагагүй буюу эдийн засгийн хэмнэх тохиолдолд энэ хаалтан дээрээ хаачна. Тэр паруудад халаах шаардлагагүй. Тэгэхээр жишээлбэл энэ парыг халаах шаардлагагүй хүн амьдрахгүй гэвэл энийг хаагаад өвлжүүлж болно. Хүн өссөн үед бол нээгээд оруулж болно. Тэгэхээр ерөөсөндөө эдийн засгийн хэмнэлт гэдэг бол тог хэмнээс гадна энд байгаа шингэнийг тодорхой хэмжээгээр хасч өгөх юм бол тогоонд ирж байгаа 60 литр шингэн байсан бол нэг парнаас 5 литрийг хасахад 55 литрийг халаах чинь хурдан хална тийм үү. Тэгэхээр ерөөсөндөө эдийн засгийн хэмнэлт гэдэг бол бас механикаар хийдэг үйлдэлүүд бас байдаг. Тэгээ энэ тэгж халаагаад бүх өрөө нэрсэндөө зохицуулалттай. Тэгээд өрөөний тасалгааны температур мэдрэгчээрээ бас зохицуулаад дээр нь энэ тогоо гэрийн градусыг 25 градусаар халаагаарай гэж хэлсэн байхад гэрийн градус маань 25 градус хөрөнгөт тасалгааны температур мэдрэгч маань өөрөө тогоогоо унтраад амраачна. Гэр 0.5 градус 0.5 градус буухад энэ тогоон дээр градус буухад эргүүлээд тогоогоо ажилуулахдаа нэг өсөндөө энэ бол 12 кВт-ын тогоо байлаа гэж бодоход доороо ихэхэд эргээд хөрчөөд эргэж ажиллахдаа доороос киловатт өсдөг. 2 4 6 8 гэдэг. Өсөж явж байгаад шаардлагагүй киловаттаа 100% 12 киловаттаар ажиллалгүйгээр бас хасдаг. Тэгвэл автоматар киловаттаа хаснаа гэдэг маань гарах бас тогны зарцуулалтанд нөлөөлж байна гэсэн үг. Тэгэхээр одоо би та нарт энэ тогоо хичээл бол одоо ажиллуулж үзүүлье л да. Одоо энэ тогоо амралтын горим дээр байна. За амралтын горим дээрээс одоо энэ тогоон дээр жишээлбэл одоо энэ тогоон дээр юу эхэллээ? Ажиллагаа эхэлж байна. За энэ тогоон дээр ажиллагаа хянахдаа энэ одоо 24 гэдэг тоо байна тийм үү? Цельсийн 24 градусаар байна гэсэн үг. Энэ одоо гарч байгаа халуун байна. Сая 24 градустай байна гэсэн үг. Одоо тогоо ажиллаж эхэлснээр носоос эргэлт үүсээ дараа нь энд тэн улаасч буюу халж эхэлнэ. Одоо энэ тэн халахдаа 3-ны хэрэглэгч бол маш хурдан халдаг. 200-оор бол яг одоо улааж юм тийм үү? Улааж яана гэдэг маань доторх тэн ажиллаж байна гэсэн үг. За улаагаад эхлэхдээ энэ градус маань одоо ингээд өснө. Одоо ингээд 24 боллоо. Тийм багт энэ бол гарч байгаа градус буюу халж байгаа шиг энийг зааж байгаа. 26 ингээд энэ бол одоо халж эхэлсэн гэсэн үг. За тэгэхээр энэ тогооноос гарч байгаа градус 29 градусаар гарч яана гэсэн үг. За би энэ дээр даръя. 60 градусаар халаараа гэд захиалчихсан байна энэ тоог. Энийг бол өөрөөсөө хүссэн хэмжээгээр өсгөөд 85 хүртэл өсдөг. Одоо би өсгөж үзүүлээ те. 85 градус хүртэл. Нэг өсөндөө энд 85 градус хүртэл халаагаад парууд дээр очиход 84 83 дээр очно гэсэн үг. Нэг өсөндөө алдагдaltaгүй явхад. Нэг өсөндөө 80 эдэн градусын халуун гэдэг бол халуун шүүдэ парн дээр ирж байгаа. За энэ халж байна. За энэ 60 дээр тохируулаад орхисон. Би 60 дээр тавьчих буцаагаад. Энэ бол ерөөсөө гараараа ингээд тохируулаад очдөг. Тэгээд энийг өөрөө санаа авчих. За дараагийн ээлжинд энэ 23 гэсэн тоо гарлаа. Энэ сум аслаа. Энэ бол буцаж орж ирж байгаа. Сая түрүүн бол халаад гарч байгаа шугам тэдэн градус гэж гарсан тийм үү? Одоо эргээд халаачаад буцаж ирж байгаа шугам 24 градус байна. Нэг өсөндөө халах буцаж орж ирэх 2 градус хоёулыг заачиж байна. Дээр нэмээд дахиад би дарчээ. Одоо энэ гарч байгаа градус 32 болсон байна. Сая 24 байсан ш түрүүхэн 32 болсон байна. Одоо 16 литр минут гэж байна. Нэг өсөндөө энэ дотор байгаа носоос маань өөрөө минутанд 16 литр шингэнийг эргүүлнэ гэсэн үг. Нэг энэ айл нийтдээ 9 партай 9 парн дотроо 70 литр шингэнтэй. Тэгэхээр 70 литрийг хуваах нь 16 литр гэдэг бол ердөө 5 минут. Тийм ээ? 5 минутын дотор энэ дотор байгаа нийт системдэх шингэн бүгд энэгээр тойроод гарч ийн гэсэн үг. 5 минутын дотор. За одоо энэ 12 кВт-аар ажиллаж байна. Энэ айл. Энэ бол аль өглөөнөөс хойш юусаа асаагагүй амралтын горимдож бол сая асаж байна. Одоо энэ 12 кВт-аар ажиллаж эхэлж байна. Ингээд нэг өсөндөө хэрэгжилж байгаа киловаттаа харж чинь, гарч байгаа градусаа харж чинь, орж байгаа градусаа харж чинь, захиалах градусаа харж чинь, дээр нэмээд насоос маань өөрөө хэдэн литр шингээ эргүүлж байгааг харж байна. За ингээд ийм үзүүлэлтээ. Одоо энэ ингээд тогоог ерөнхийдөө бүх юугаа зааж чинь 35 градусаар гарч чинь,
тэн маань хаалж байгаа носоос мас эргэж чинь гэрийн температур мэдрэгчтэй холбосон гэсэн бүх үзүүлэлтийг өгч байгаа. Тэгээ энэ тогооны хувьд бол дуу чимээ гэдэг ах юм байхгүй. Сүүлийн үед энэ тэнд одоо сонсогддог гал түлдэг зуух, дэлбэрлээ, хүүхдүүд түлгэдлээ, хүн шатлаа гэл тэ. Энд бол тийм аюул байхгүй. Яг тэгвэл бүх даралт буюу одоо энд зааж байгаа даралт гэж байгаа. Тогооны даралт буюу системд байгаа шингэний даралт маань өөрөө ихсэн үед энэ сав руу тэлэлтийн сав гэж энэ сав руу орж багассан үед энэ эргэж буцааж түлхэж тогооны даралтыг тогтмол байлгадаг үүрэгтэй. Нэгсэндээ хизээч дэлбэрэхгүй байх үүрэг нөхцөлийг энэ хангаж идэг. Энэ систем дотор нийтэд нөө шингэн хийсэн байгаа. Тэр шингэн бол ахуйн тосол хүний биеинд хоргүй, тийм ээ, хөлдөхгүй. Айлууд орхиж явсан ч хөлдөхгүй. Тогоо өөрөө Porsche-ийн брэнд. Тэгээ энэ дотор бол энэ систем дотор байгаа шингэний даралтыг зааж байгаа зүг байгаа. Манометр. Энэ даралтын бол ямар учиртай юм бэ гэхээр сүүлийн үед энэ тэн тогоо дэлбэрлээ, буудлаа, хүн түлгэдлээ, барилаа, осдлаа гэж байгаа шүү дээ. Тэгүүлтгүй байх бүх нөхцөлийг хангадаг юм маань энэ. Энэ өөрөө Туркийн Best Tank гэдэг брендийн тэлэлтийн сав. Тэлэлтийн сав ямар үүрэгтэй гэхээр системд байгаа шингэний даралтыг өөртөө ихтсэн үед шингээж, багцсан үед түлхэж өгч өгдөг. Нэгсэндээ энэ систем дэх даралтыг тогтвортой байлгадаг хамгийн том нөхцөл. Дэлбэлэхгүй байх нөхцөл энийг. За, энэ бол Италийн коллектор буюу одоо хуваарлагч. Энэгээр орсон шингэн бүгд парлог жигд хуваарлагдаг гэж байна. Тийм учраас энд бол бусах, гоожих, эргээд хүндэл гэж байхгүй. Энэ тогоо коллектортой холбоотой дандаа PPR буюу наадаг сан техникийн одоо сүүлийн англи технологи систем шүү дээ. Дандаа хийсэн гэж нааж хийж тусах, гоожих юмгүйгээр хийсэн байгаа юм. Тэгээд бүхий л зүйл дээр заавал аварын халаапан буюу хаалтнууд винтлүүд тавьж идэг. Энэ бол одоо дандаа винтл, хог шүүгч гэдэг бүх хийх ёстой нормд тэр бүх юм нь бол бүгдийг хийгээд яг номоор нь тавьчихсан. Ийм юм байна. Тэгээ энэ халаалтын тогоо бол ерөөсөө дуу чимээ байхгүй 10 см-ийн зузаан 36 см-ийн илүү өргөнтэй тэгээд 70 см өндөртэй. Ерөөсөө л ийм л зүйлэл энэ гэрийг тэр чигт нь халааж байгаа. Тэгээ ямар ч осол авааргүйгээр хүний оролцоогүйгээр өвөл эхлэхэд коноф дарж асаа өвөл дуусахад унтраа. Ердөө бусад юмыг бол бүгдийг өөрөө тэр өрөөний температур мэдрэгч буюу тасгааны температур мэдрэгч бол зохицуулаад энэ гэрийг тогтмол дулаантай. Тэрнээс хүнд заавал 30 градусын халуун хэрэггүй. Тийм. Тэгэхээр ерөөсө тогтмол дулаан байна гэдэг бол хүн байсан ч байгаагүй ч тогтмол. Бид бол галыг бол тэгдэг штэ. Нэг бол их түлээл, нэг бол бага түлээл, тийм ээ. Үүнээс бол халаал хөрөөл дээр нэмэл хит халуун байснаас болж гадаа хашааны хаалганы өдөгтөд хүн нөхцөнгүйж гараад өвчин тусдаг. Энэ бол тогтмол байдаг учраас хүн өвдөх, барих, ихсэх, барих гэх юм байхгүй. Гол нь найдвартай эрчим хүчний хүүсвэр байгаад өөрсдөө сэтгэл байгаад Монгол орноо ч Улаанбаатар утаагүй байлгыг гэсэн сэтгэл байхад л хийж болох зүйл. За тэгээд дээр нэмээд энэ айлын хувьд бол одоохондоо худаг байхгүй. Мэдээж усны асуудал бол зөөврийн асуудал усаар зөөврөө шийдэж байгаа. Энэ сав бол өөрөө цэвэр усны зориулттай дотроо өнгөлгөөтэй байдаг. Тэр цагаан өнгөтэй. Энэ сав бол синхронтой, усны сав бол дотор талдаа цагаан өнгөтэй. Тийм ээ? Энэ бол цэвэр усан зориулсан өнгөлгөө байдаг тусгай. За энэ саваараа нэгсэндээ зөөврийнхөө усыг авчраад эндээс сав руугаа усаа хийлээ. Орсон ус маань энд гарахдаа бас хог шүүгч. Энэ хог шүүгчээр шүүгдээд энд байсан механик хойцууд бүгд тэнд үлдээд даралтын буюу вакуум носоос гэж. Нэгсэндээ карант онгооход яг хотын байшин шиг ус гоож нь карант хаахад энэ өөрөө унтарна. Нэгсэндээ яг хэрэглээтэйгээ яг шууд пропорционал хамааралтайгаар ажилдаг вакуум носоос тавиад ингээд эндээсээ хүүтуусаа энэ сав руу буюу энэ бойлер Атлантик гэдэг энэ бол Францын бойлер. Монголд орж яваад бас нэлээд хэдэн жил болсон. Хамгийн сонгодог бойлер, хамгийн зөв бойлер гэж би үздэг. Тэгээ энэ Европ стандартын бо цаанаа шал ондоо байдаг юм. Тэгээ энэ бойлер бол хүүт ус маань ороод эргээд халуун болж гараад нийт системдээ халуус өгч байгаа. Ингээд энэ айл бол тог нь байгаад тийм ээ? Ус нь байгаад тэгэл болоо. Өөр юм болвол хэрэггүй. Яг гэвэл тогоороо бойлороо халаагаад халуустай болно. Тогоороо гэрээ халаагаад нүүрс түлэхгүй байх бол. Бид бол зөвхөн нүүрс авах үнэ бодоод байдаг байхгүй юу? Нүүрсийг чинь авахаас гадна буулган, зөөн, оруулан, цэвэрлэн, бохирдол гэдэг одоо тэрний тухай бохирдол бол одоо олон жилийн яриа болж байна Монгол орнд тийм ээ. Тэгэхээр энэ бүхний эсрэг бидэнд хамгийн их шийдэх ёстой хамгийн чухал асуудал бол эрчим хүч сайжраад айл болгон энийг хэрэгэлсэн байхад Улаанбаатар утааг болох тийм хол биш. Ерөөсөө л хүний сэтгэлийн асуудал.
За одоо энэ айлын гэрийн градус энэ бол өөрөө тасалгааны температур мэдрэгч гэдэг зүйл. Энэ тогоогоо дагаж ирдэг. Нэг ёсондоо энэ айлыг тогтмол тэдэн градусаар байлгаарай гэд командыг өдөр шөнийн програмаар бүгд нь өгчдөг. Дээрнээсээ харах юм бол тоо байгаа энэ дээр. Энэ тоо бол 7 хоногийг зааж байгаа. Нэг ёсондоо 7 хоногоор өдөр шөнийн програмаар бүх температураа жигдхэн байлгаад ингээд тавиад энэ өөрөө тоогоог удирддаг зүйл. Одоо жишээлбэл энэ дээр үзье. Энэ айл өдрийн программыг температур 23 градус 12 градусаар өгсөн байна. Тэгсэндээ 23.2 градус болоход л энэ тогоогоо удирдаад унтраашаад амраачна. За шөнийн программыг одоо үзье. Бас 23.2. Нэг өсөндөө энэ айл тогтмол 23.2 градустай л байна гэсэн гэрийн температур. Энээс дээш гарахгүй. Энээс доош 0.5 градус буухтал энэ эргэж ажиллаад тогоогоо дулаанаа бариад авдаг. Тийм. Тэгэхээр энэ бол 7 хоногоор өдөр шөнийн программыг бүгдийг нь өгөөд өөрөө батарейгаар тийм ээ батарейгаар тижээлээ аваад тогоондоо утсаар холбогдвол бүх тоогоог удирдна гэсэн үг. Ийм л үүрэгтэй. Тийм. Хамгийн чухал зүйл энэ бол. Босод яг ижил төстэй ийм бүтээгдэхүүнүүдээс хамгийн их давуу талыг үүсгдэг буюу бий болгож өгдөг эдийн засгийн хэмнэлтийг үүсгдэг зүйл бол энэ. Та ярьсан диметр нөгөө төхөөрөмжөд тайлбарлаж байхдаа энэ хүү айл маань ерөнхийдөө 100 м квадрат. За 100 м квадрат ерөнхийдөө 9 пара гэж тайлбарлаж байна. Тэгэхээр юу гэдгийг тухайн айл өөртөө пара сонгох хэрэгтэй юм уу? Метр квадратыг харгалзаж үзээд өөртөө цаанаас нь ерөнхийдөө тогтоод юм уу бас? Ер нь бол өрөөнийхөө талбай тийм ээ байшингийн нийт талбайг хараад түүндээ тохирсон пар болгон өөрийн хүчин чадал киловатт байдаг шүү дээ. Тэгэхээр энэ пар тэдэн метр квадратыг халаах хүчин чадалтай ийм киловаттын пара гэд үзүүлэлтүүдийг бүгдийг харж байгаа. Тэрийг бүгдийг бодоод тооцоод тэгээд тоогоотойгоо харьцуулаад тавина. Тэгэхгүй олон парн дээр чадал хүрхгүй жижигхэн тоогоо тавьснаас болоод байнга ажиллагаа. Тэгээс зогсолтгүй ажиллана гэдэг бол мөнгө гарна гэсэн үг. Амарна гэдэг бол мөнгө хэмнэгдэнэ гэсэн үг. Зарим ижил төстэй тоогоонууд болохоор ийм зүйл байдаггүй. Зөвхөн тоогооныхон буюу одоо энэ тоогоон дээр гарч байгаа шингэний градус гэж байгаад байгаа шүү. Яриад байгаа шүү дээ. 45 градус одоо хүрч явна л да энэ. Тэгэхээр бусад тоогоонууд бол ердөө л за 60 градусаар халаарай гэж өгчгөөд 60 градус хүрэхдээ зөвхөн энэ дотор байгаа шингэн 60 градус хүрээл тэгэл 60-аас доош 3 градус буухаараа эргэж тэн ажиллаад ингээ явдаг. Энийг зарим улсууд мөнгөний хэмнэлт гэж ойлгодог байхгүй. Энэ ч тэр чиг хэмнэлт биш. Яг тэгвэл 60 градусаас доош оронгууд тэн эргэж ажиллаад ялгаагүй тийм өгсөл бас энэ тоогоон дээр байгаа боловч хамгийн гол хэмнэлт бол ерөөсө гэрийн градусыг тогтмол бариад тог гаргалгүйгээр нэг хэсэгтээ амарч тийм ээ тоогоог амраах эдийн засгийн хэмнэх. Тэгэхгүй шингэний градусаа мэдрээд тэн унтарч асаад явна гэдэг бол байнгын ажиллагаа болчихдог. Тийм учраас ерөөсө хамгийн ягаад энэ Kospel тоогоо гэдэг чинь ягаад миний сонгож айлуудад тавьж өгч ингэж дулаанаар хангадаг тоогоо гэдгийг хамгийн гол нууц нь болохоор 3 аргачлал байгаа. Нэгдүгээр ялгаагүй бусад тоогоотой адилхан градус заасан захиалсан градусанд хүртэл тэн ажиллаад амраад явна. Хоёрдугаар тоогоо амраад айл дулаасны дараа эргээд тоогоо маань ажиллахдаа доороос киловатта хөөж эхэлдэг. 2 4 6 8 гээд 12 киловаттын тоогоо бол 8-аас 10 киловаттаар халахад болох юм байна гэдгээ өөрөө ухаалгаар мэддэг. Тэр бас эдийн засгийн хэмнэл бол. Дээр нэмээд энэ өрөөний тасалгааны температур мэдрэгч. Энэ бол хамгийн чухал зүйл. Тоогоо болгон өөр киловатттай гэж байна. Одоо энэ жишээлбэл хэдэн одоо энэ айлд бол 15 киловаттын тоогоо тавьсан байна гэхэд энэ айл эхлээд тог гэрээ халаахтаа полны 100% халаахтаа 15-аар ажиллаад эргээд халаахтаа 12-аар ч юм уу 10-аар ч юм уу ингэж ажилладаг. Тэгэхээр байшингийнхын киловатт метр квадратаас шалтгаалаад талбайгаас шалтгаалаад тоогоогоо сонгох хэрэгтэй. Тоогоо болгон бол ер нь хэлбэр загвар хэмжээ нь бол бүгд ийм. 48 36-аас дээш болоод ирэхээр жоохон томордог. Тэрнээс бүх тоогоонууд яг л ийм хэмжээтэй. Энийг бол зарим айлууд бол одоо амьдралын туршлагаас харж байхад бол зарим айлууд дуу чимээг байхгүй учраас цэвэрхэн учраас галтгооны тавилгын дундор болоо огсруулдаг. Тийм. Тавилгын дундор болоо огсон зөвхөн канаа басааж хамтраах төдий л ажил. Тийм бол учраас нэг заавал ягаад бид энийг сонгох ёстой гэдэг маань хэмнэлт гэдэг зүйлэлтэйг л тулгуурлаж байгаа. Эдийн засгийн хэмнэлт гэдэг. Тийм. Тэгэхээр энэ учир шалтгаан нь бол ерөөсөө холболт зөв байх ёстой. Тогоогоо зөв сонгох ёстой. Нэгсэндээ сонголтоо зөв хийх ёстой, шийдвэр зөв байх ёстой. Ямар хүн дээр хэрхэн яаж хийх үү гэдгээ хүмүүс өөрсдөө зөв шийдэх ёстой. Тэгээд тэрийгээ эргээд дулаан гэдэг бол өөрөө хариуцдаг ажил. Яагаад гэхээр 4-р цахилгаан станц, 3-р цахилгаан Улаанбаатар хотыг дулаанаар хангаж байгаа станцууд руу тэг хинч орж чаддаггүй шүү дээ. Яагаад гэвэл бүгд сэргэжүүлсэн хамгаалалттай байдаг. Нэгсэндээ онцгой объект гэж явдаг. Энэ айлын хувьд онцгой объект нь.
Тэгэхээр энийг дулаан хийлэгчээд би дулааны хийсэн болцсон халтсан гэд хаяа явбал бол бас болохгүй. Яг л энэ чинь цаашдаа хянжах ёстой. Хариуцчих ёстой. Тэгвэл энэ даралтыг харж явах ёстой. За юу вэ гэд хаяаны ирээд нь хогш хөгчийг тийм үү? Жилдээ нэг удаа эхний явж 2 3хан жилийн дотор нэг удаа 2 удаа цэвэрлэл болчдөг зүйл. Тэгэхээр хамгийн гол нь найдвартай ажиллагааг зөв хангаж эдийн засгийн хэмнэлттэй байх л ард түмэн хэрэгтэй. Тэрнээс утаад нүүрс хямдхандаа болоод түлхэх гээд байгаа даач биш. Яг бол мэдээлэл хомстой. Тэгэхээр энэ бүх мэдээллийг бид яг энэ тогоон дээр бодтойгоор өгчөөж энэ тогоо өөрийгөө хамгаалах маш олон зөв зүйлтэй. Хааны газар шингэн алдаад гойцсон үед энэ өөрөө мэдрээд шингэний урсгал 5 литрээс доошо хэрэглэх юм бол түрүүн бид нар энд харсан тийм үү? Одоо 16 литр минутанд эргэж яана гэсэн. Энэ 5 болох юм бол энэ тогоо унтах. Өөр автомат. Ягаад гэвэл 5 литрийн минутанд 5 литр эргэж яана гэдэг бол шингэн алдагдал байна. Би шатахгүй гэдээ өөрийгөө хамгаалдаг. Өөрийгөө хамгаалан унтраачдаг. Тий. Бас. Тэгээд энд ямар нэгэн байдлаар систем дотор ямар нэгэн байдлаар шинэ пар байсан ч гэсэн үйлдвэрийн хог байдаг л да. Төмрийн үртэс гагнаар үрс. Тэд нар чинь бүгд цуулаад энэ дээр ирээд энэгээр урсж байгаа шингэнийг багасгана да. Энэ торон дээр. Тэгэн гот урсгал багасаад ирэхийг энэ мэдээд унтар. Тэгээс энэ шатахгүй байх хэрэгтэй энэ. Өөрөө 1000 төгрөгөөр авдаг зүйл биш учраас найдвартай ажиллагааг хангахын тулд найдвартай огсралт хийсэн байх хэрэгтэй. Ерөөсөө. Яг иймийн үндсэн дээрээс л энэ тоог сонгох. Энэ тоогоо бол үнэхээр Монголын нөхцөлд яг шалгарсан брэнд болсон тоогоо гэдгийг бол би өөрөө мэдсэн учраас миний гэрч гэсэн өөр энийгээр халдаг. Тэгээд мэдж байгаа учраас ерөөсөө энийг ингээл энд бол гарах дуу бол те хөргөчнөөс илүү дуу байхгүй. Хамгийн гол нь тэр систем буюу угсралтыг зөв хийх хэрэгтэй. Зарим улсууд угсралт буруу хийчихэд хүчээр тоогоогоо ажиллуулах гэдэг. Яг тэгвэл даахгүй байхад машин дээр ачааж яж болдгоотой адилхан. Яг системээ зөв угсраад зөв угсралтыг хийсэн байхад энэ нөгөө бол хизээч асуудал үүсэхгүй. Тогны ямар нэгэн байдлаар тогны хэл бэлзлийг өөрөө мэдрээд бас бускатлаар унтраагаад хаачдаг тогоо. Шингэнтэй холбоотой асуудал үүсгэх шингэнийхээ урсгалыг мэдрээд өөрөө хаагаад өөрийгөө хамгаалцдаг учраас хамгаална гэдэг чинь бол цаашдаа урт удаан хугацаанд ажиллахыг найдвартай их усүр шүү дээ. За энэ бол хүүхдийн өрөө байна л да. Тийм жишээлбэл энэ хүүхдийн өрөө бол панелын пар тавьсан. Панелын парны хамгийн давуу тал гэвэл нэгдүгээр шингэн багардаг. Хоёрдугаар 2 хавцсаар 2 талдаа халдаг учраас энэгээр гүйж орж агаарын урсгал энэ хөндийгөө гарахтаа халж гардаг. Тий. Тэгээд энэ шалан доогоор явж ирж энэ парн дээр холбогдож байгаа учраас маш цэвэрхэн. Тэгж шугам бол маш их цэвэрхэн болж гарч ирдэг. Тий. Энэ байшин маань өөрөө бол 4 ханаараа дээр нэмээд дээврээрээ гадаатаа харьцаж байгаа буюу хүүтэнтэй харьцаж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгсэн 5 тал доороос жигнээд ингээ 6 тал тийм ээ хүүтэнтэй харьцаж байгаа. Тэгэхэд орон сууц бол 2 талдаа айлтай байдаг те. 2 ханаараа л хүүтэнтэй харьцдаг ч юм уу. Тэгэхэд 5 тал баг 6 талаараа ингээ хүүтэнтэй харьцаж байгаа байшин гэхэд бид одоо ингээ подуулахтай явж байна. Тийм үү? Тэгэхээр энэ пар бол хэрхэн яаж хаалж энийг найдвартай дулаанаар хангаж байгаа гэдэг нь ойлгомжтой байна л да. Дандаа Европын холбооны улсуудаас орж иж байгаа. Турк бол Европын холбоонд орогдоод ягаад гэхээр өнөөдрийн зах зээл дээр байгаа хамгийн боломжтой, хамгийн сайн гэсэн бүтээгдэхүүнүүд нь жишээлбэл тэр бөндгөр сав байж тээ тэлтийн сав гэтэл Туркийн одоохондоо зах зээл дээр хамгийн сайн байж байна. За Италиг бол арай жоохон үнэтэй болохоор бас хүмүүсийн эдийн засгтай холбоотой. Энэ пар бол турк пар. Хятад пар тавьдаг. Турк пар ягаад бол турк пар гангийн хольц бол илүү сайн байдаг. Тийм дулаан өгч чадвар байна. Дээр нь энэ паруудыг чинь бүгдийг боож чангалж байгаа бүх деталуудын тэр Эрзбата ам гэж байдгийг. Тэр амнууд хятад парн дээр бас асуудалтай байдаг. Тэ турк пар бол ерөөсөө бүгдийг яг ингээд 100-аад ямар ч тусч гоожих юм байхгүй. Одоо тэр доор байгаа тэр аш винтл гэж хэлдэм да тэр цагаан холооноос дээшээ гаргаад тийм холбож штэ. Наадах чинь бол өөрөө Итали аш винтл, Герман аш винтл гэж байдаг те. Тэр дунд нь одоо би танаас харуулъя энэ 2 болт байна штэ. Энэ 2 болт бол энийг авторикэнд хасах авторикээр эргүүлээд цаашаа явангууд түг хаадаг. Энэ чинь бас хаалтны үүрэгтэй байхгүй юу энэ хоёр ч. Тийм хаалтны үүрэгтэй. Магадгүй одоо шийдвэр гаргаад тийм ээ. За одоо 50x айл байх юм бол одоо тийм ээ хідэн төгрөгөөр иргэд хамгийн түрүүнд бол мэдээж хэрэг мөнгөнд ном бууж байгаа. Тийм тэгэхээр хідэн төгрөгийн өртөгтэйгээр ойролцоогоор тийм метр квадраттай айл маань тэр төгрөгөөр буулгадаг ч юм уу тийм ээ. Энэний талаар нэг ойлгомжтой. Ерөнхийдөө хамгийн гол хийх ёстой ажил бол байшингаа дулаан барих ёстой. Маш дулаахан байшин. Бараг сайхан барьсан байшин дотор нэг жоохон дулаан өгтөдийг л хал дулаацдаг.
Тэгэхээр дулаан байшин барьчихад тэрийг эргүүлээд эдийн засгийн тооцоо гэдэг дээр бол хамгийн түрүүнд хүмүүс дулаанаа боддог. Дулаан байх юм бол дулаан байшин барих хэрэгтэй. Тэгээд дээр нэмээд сонголт зөв байх хэрэгтэй. Одоо жишээлбэл ойролцоогоор 10 пар тавих айлыг яг энэ угсралтаар хийгээд гүйцэтгэхэд дулаан болгоё гэхэд өчигдөр бид 10 партай айлд оч бүх тооцоог боож өгсөн 7 сая 500 мянган төгрөг болж илээ. 10 парын. Нэгсэндээ тэр хүн зөвхөн дулаанаа л хүлээж авахд бэлэн болно. Тийм. Одоо нэгсэндээ халаалтын тогоо маань өөрөө 2 сая гаруй төгрөгийн үнэтэй тоогоонууд байдаг. Тэр нь парнууд байдаг, тийм ээ. Тэгээд энэ харахад ингээ хийцэн байхад бүх юм ингээ багцаараа харагдаад байгаа юм шиг мөртлөө энэ чинь деталь болгоноор хийдэг. Тэгээд деталь болгоныг хийнэ гэдэг чинь деталь болгон дээр хүч хөдөлмөр шингэдэг. Тусахгүй гоожихгүй байх хэрэгтэй, тийм ээ. Ус гоождгүй нөхөр тосоол гоождөг. Тэгэхээр тосоолыг нэг ч газар тусаахгүйгээр хийх хэрэгтэй. Найдвартайгаар гэж. Ингээд бодоход бол ер нь өчигдрийн тооцоон дээр бол 7 сая 500 600 хавцаа мянган төгрөгийн тооцоо 10 партай айлд тэгэж гарч байна лээ. Нөгөө тогоо нь хэдэн киловатт вэ? Тэр тогоо 15 киловаттын тогоо. 2 сая 450 мянган төгрөгийн үнэтэй тогоо. Киловатт болгоо мэдээж ихсгээр үнэн жоохон нэмэгдэх байна. Ер нь бол 2 сая 50 мянгаас ахуулаад дээш өгсгөлдө 50 мянганы зөрөөтэйгээр голцоо тэгэж өгсөж явдаг. Яг бол цаанаас авчирж байгаа үн тээврийн зардал гэл баахан их энэ янз янзын нэм өртөг шингэж байгаа учраас тий. Тэгэхээр тэрийг бас нэгэн тал тавьж байгаа юм чинь гээд нэг гар хэсний турбан дотор тэн гагнчихсан хятад тэн гагнсан тогоо аваад тавьцаа айлуудж байдаг. Тэгээд ерөөсө 30 градусаас илүү халааж болохгүй тэгвэл дэлбэрийн шүүгсэн айлуудыг ч би очиж үзэж юм янзалж зэгсэж өгчээсэн. Тэгэхээр халаалт гэдэг бол зүгээр л хямдхныг харж хийдэг зүйл биш л дээ. Тий. Яг бол хямдхныг харвал маргааш тэрнээсээ илүү өртгийг гаргаж засдаг. Тэр учраас халаалтыг бол маш сайн хийдэг хэрэгтэй. Халуун ус, хөт ус, зөв шийдэх хэрэгтэй. Тэгээ тэгжээж хүн ийм байшин тогтоо амьдрна. Тэгжээж Улаанбаатар утаанасаал. Тэгэхгүй өнөөдөр халдаг тэн тогон залгадаг тэн авсраа тий. Та нар ингээд одоо жишээлбэл бодоод үзэх юм бол энэ айлд 1 өрөө 2 өрөө 3 4 5 6 7 өрөө гэж бодоход тэр болгонд залгадаг тэн залгана гэдээ бодоод үз хан залгадаг. Одоо тогон залгадаг. Зөвхөн тэр тэнэ чи хамгийн бага нь ерөөсөө 1.8 юм уу 1.5 кВт байдгийг. Тэгээд чи тэрийг 6 юм өрөөнийхөө тоогоор худалдаж авснараа тооцоод үзэхээр энэ байшин халаах хүчин чадлынх нь киловаттаас давааж авчдаг байхгүй. Тэгсэндээ ашиггүй зардал болчдөг. Гэтэл энэ бол ганцхан тоогоор бүгдийг халааж иж байна. Тэр тэн бол өрөө болгон заавал юм залгана. Тэхийн тулд тог бас ингээл асуудал цаашдаа төврөө үүсдэг. Юу гэдгийг те ганц удаа 7 сая 500 төгрөг төлөөд насан туршдаа сайхан дулаахан тогтоо байранд авах боломжтой. Тийм. Баян одоо зардал ингэж гаргаад ах шаардлагатай байхгүй л гэсэн үг байна. Ганцхан ашиглалтын гормоо зөв мөрдөөл зөв хүнээр хийлгээл цаашдаа хариуцуулаад тийм ээ өвөл эхлэхэд нэгрээд үзчихдэг. Өвөл дуусгаад нэгрээд үзчихдэг. Тавьсан буюу одоо дулаан тавих гэдэг чинь буруу хийгээд зүхтаахын нэр биш шүү дээ. Дулаан тавих гэдэг чинь зөв хийгээд сайхан дулаахан байлгаа тэр айлтай нөхөр болох, найз болохын нэр. Тийм тэгэхээр ер нь дулааны ажил гэдэг бол их гоётой ажил үүдэг. Одоо ингээд өдийд хэрвээ энэ байшин халаагүй байсан бол бид курткатайгаа сууж авах хэрэгтэй. Тэгэхээр бид футболкатай суугаад халуусаа сууж ирэх түр ярьжсэн тийм. Яг л ийм л байдаг ердөө. Тэгэхээр нэг суулгасан тохиолдолд мэдээж хэрэг баталгаа байх хэрэгтэй тийм. Манай компани энэ бидэнтэй хамтж ажилладаг нартын голомт компани маань өөрөө яг энэ тоогоо оруулж ирээ борлуулад бид нарт дамжуулж өгсруулж тэрүүгээр хэрвээ бид нараар өгсруулад хийлгсэн тохиолдолд жилийн баталгаагаа өгдөг. Яг бол үнэтэй тоогоог зөв өгсрах ёстой. Тэгэхгүй хэн дуртай нь өгсарчаад тоогоо ингэчлээ гэвэл хүлээж авахгүй. Яг бол найдвартай хүнээрээ өгсруулж найдвартай бүх юм яг зарчим гормын төвшөнд ажиллах ёстой. Тэгэхгүй 20 партай айлд 4 кВт-ын тоогоор ажиллана гэж хизээч байхгүй л бас бодох ёстой. Тэгэхээр ерөөсөө дулаан гэдэг бол тооцоо шинжлэх ухаан шүү дээ энэ чинь том. Тийм тэгэхээр тэр талаа хүртэл бодолцох хэрэгтэй. Олон пар байргаад сайн халдаг биш. Зөв урсгал дээр агаарын зөв урсгал дээр агаарын зөв байрлал дээр пара тавьж орж ирж байгаа урсгал бүлээцж орж ирдэг. Одоо энэ өрөөнд чийдвэл хүн даарна гэдэг дахиад нэг пар нэмэл утгагүй тийм үү. Тэгэхээр бүгд тооцоо. Ерөөсөө бүх зүйл тооцоон дээр л явдаг. Тэгээд одоо зөвхөн миний тооцож байгаагаар энэ байшингийн дулаан алдаг л их сайхан гайгүй байшин. Ер нь сарын 120 мянган төгрөг. Тогны мөнгөнд бүх тогны хэрэглээ шүү гэрээ. Ингээд төлөхөд тэгэл болж байгаа. Нэг өсөндөө нэг эн чи юу гэсэн үг вэ гэхээр нэг портер
портрийн мөнгө боловч хүмүүс зөвхөн нүүрс худалдаж авах мөнгөө л боддог. Нөгөө нэг хийх ажлаа боддог. Тэг яг үнэ. Тий, хийх ажил бол заавал хэн нэг хүн байх шаардлагатай, байн галах ёстой, нүүрсээ авах ёстой, оруулах ёстой, үнсээ авах ёстой гэж бохирдол гээл тий. Одоо Монгол орон даяар хүндрэл бэрхшээл асуудлыг бий болгоод байгаа утааны эсрэг ажил хийгээд байгаа шүү дээ яг энэ заагаараа. Тэгэхээр мөнгө зөвхөн одоо бас үзэгч та бүгдийн тийм ээ мөнгөний хэмнэхээс гадна цаг зав бүх зүйлүүдийг одоо хэмнэж өгж байгаагаараа энэ бүх Kospel маань илүү давуу талтай халуун тоогоо байгаа тийм ээ. Ер нь найдвартай дулаанаар хангагдчих, найдвартайгаар амьдрнаа гэдэг бол тэр хүн өөр бусад ажилд цаг зав зарна. Ядаж л дэлгүүртээ суuna. Ядаж л 8-аагаа хийн тийм үстэй. Ядаж л морим халаа эргүүлнэ. Ингээд бидэнд хийх ажил мундахгүй байгаа. Гэтэл тэн дээр нэмээд байшингийн төлөө амьдраад галаа түлээд ингээд зовж байгаа хүмүүсийг харахад бол би бас сэтгэл өвдөлтгөлдөө туслахын сэдвэрт нэг юм ингээд заагаад өгөхөөс гэдэг. Зарим нь үгүй би мэдж байгаа гэж хэлээд 3 хоногийн дараа эргээд ад руу ярьдаг те болохгүй байна. Юу нь болохгүй байна. Үгүй ингэсэн буруу юм шиг та яриад үзээд өгөөч гэдэг те. Яг тэгвэл би түр хэлсэн. Сонголт зөв, шийдэл зөв, сонголт зөв, хинээр хийлгэх үү, хэрхэн яаж хариуцуулах вэ? Ерөөсөө л амны орон сууцны шиг утга учир бол бүх юм хових штэ. Тийм тэгэхээр амар тайван амьдрахын тулд дулаахан зөв байх хэрэгтэй. Бүх юм шийдэл зөв байх хэрэгтэй. Тэгээ энэ айл бол маш удаагүй штэ байшингаа бариад хажуудын улсууд энэ өвөлдөө орох уу гэжсэн айл штэ. Тэгэхэд чинь байшингаа бариад өвөлдөө ороод дулаахан амьдраад одоо өөрсдийн дэлгүүр хоршооны ажлыг эрхлээ явж байгаа. Усталаанаа шийдсэн тийм. Ийм залуучуудыг бол бид дэмжихэд бол бэлэн байдаг. Яагаад тэгэхээр энэ бол иргэний зориг байдаг. Заавал орон сууцнд дээлэхгүй мөнгө төлж дийцэнгээр үр тавьж байхад чадлынхаа хэмжээнд байшин бариад тэрийг зөв шийдлээ зөв халаагаад ингээ явъя гэж байгаа. Энэ бол би иргэний зориг гэж үздэг байхгүй. За ингээ үзэгчдээ та бүхэндээ Kospel Fashion-аас оруулж ирдэг Kospel одоо энэ хүү халаалтын тогооны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Дахин гэрээ эзэнтэйгээ уулзаж одоо бас сэтгэлийн дахин сонсцгоё. За тэгэхээр дөнгөж сая одоо таны тавиулсан тийм халуун тогооны одоо маш дэлгэрэнгүй мэдээллийг би болон үзэгч маань бүгдээ авлаа. Тэгэхээр таны хувьд одоо бас өнөөдрийг хүртэл энэ хүү тогоогоо хэрэглээд дахин одоо сэтгэлээ үзэгчтэйгээ дахиад уулзсан шүү дээ. Одоо энэ тогоо тавьсан одоо өдрийн цагаар бол амралтын байдалтай тогоо. Одоо тог өгөхгүй ажиллах байгаа гэсэн. Одоо орой нар жаргаад тэг эхлэхээр өөр температураа мэдрээд дулаахан байгаа болохоор ажиллах байж байгаа орой болохоор сэрэм болохоор автоматар ажиллаад эхэлнэ. Тэгээ шөнөг гараалтаа хүрээл унтарч асаал шөнө одоохондоо дулаан болохоор шөнө л ажиллаж байгаа. 12 кW гэхээр ч одоо яг тусна дулаанаа заасан дулааны гүнгүүтээ амар нь дахин ажиллахаар 12-оор ажиллахгүй 8 10 ч юм арай бага километр ажиллана. Би урд нь бол нэг чинь 12 кW тэгэл цагт 12 кW идэнэ. Тэгээд тэрүүгээ 100 хэд дээр үржээ дахиад саргаар үржих амар мөнгө гараад тэгж болгосон буруу авах гэдэг. Дундаа шивээр амралтаа зохицуулаад яваад өдрийн цагаар ажиллах байх чинь хамаагүй хэмнэлтэй байхгүй. Цэвэрхэн илүү дутууны одоо тийм сангийн туруу руу явахгүй. Энэ их давуу тал ихтэлдэг. Өмнө бодвол мэдээж хэрэг энэ халаалтын тоогыг тавихаас өмнө юу гэдэг нь те нүүрс төлөө галлах 100 гал одоо маш их ажилтай байсан байна. Тийм шүү дээ. 2-3 цаг болоод нэг төлөнд чи тэгээд төлж чадахгүй бол муу халаа унтарчин. Тэгээд нүүрс чи үйлдээ хөө дордог ихтэй. Тэгээд нэг бордор нүүсээ чи гамна түлхтэл сар болно шүү дээ. Сарч хүрэхгүй 20 хоног л төлж байгаа. Тэгэл үүлээ 3 сар 5-6 бордор чинь тэгэл утаа тортог эрүүлийн талаас бол муу да. Тэгэл би энэ халаалтын тавилыг л хайж явал энийг сохсон л да. Одоо л маш зөв сонголт хийсэн даа маш баярлалаа. Энд сайхан байна. За ингээд гэртээ бас тийм ээ маш сайхан 5 тухтай дулаахан байгааг би бас ингээд мэдэрлээ. Тэгэхээр та одоо яг одоо цэнхэр дэлгэцээ үзээс сууж байгаа үзэгчтэй бас хандаж үг хэлнэ. Тэгээ энэ маш их хавдраа том жижигээс хамаарад 100-наас янз бүрийн үнэтэй том жижиг гэж байгаа. Манай Монголын нөхцөлд бол их тохирсон сайн 100 байгаа. Хамгийн доотлол нь 60 м квадрат гэж байгаа. Тэрнээс арай үн өртөх нь арай гайгүй 220-д ажилдаг. Энэ манай Монголд ихэнх байшин 7-8 хацаатай байшин дийлэх нь байдаг. Тийм бар тавилчид бол нэг цэвэрхэн айтайхан. Дулаалд л баг байх хэрэгтэй байшин. Тэгвэл баг мөнгө зарцуулна. Тэгж.
хэлмээр энэ да. Гэж. За тэгэхээр үзэгчтэй та бүгдийгээ дөнгөж сая мэдээж фэшнсаас оруулж ирж байгаа Kospel одоо энэхүү брендийн халаалтын тоогоог одоо бас суйрлуулсан энэхүү айлд хүрэлцэн ирээд би өөрөө одоо бас биеэрээ үзэж суйрлуулдаг хүнтэй та бүгдийгээ уулзуулаад хідэн төгрөгөөр одоо бид нар одоо өөрсдийнхээ 5 тухтай орчин. За тэр дундаа өвөл цагт мэдээж хэрэг даарахын зовлон бол хүн болгонд маш хэцүү байдаг. Тэгэхээр даарахгүй сайхан гэртээ тухтай хайртай гэр бүлүүдтэйгээ аз жаргалтай хамтдаа өнгөрөхийг та хүсэж байгаа бол энэхүү нартын голонд одоо хэмээх компани фэшнсаас оруулж ирдэг Kospel брендийг та сонгох юм бол таны хамгийн зөв сонголт байх юм шүү гэж энэ ташин та бүхэндээ хэлмээр байна. Ингээд хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Сонголтоо зөв хийгээрэй гэж хэлье. Баяр та үзэгчтэй.